ингээд ухахтаар ингээд нуурж унаад ингээд дарчдаг. Маш хэцүү байсан байхгүй. Одоо ингээд нэг ухацсан. Тэгэл одоо нөгөөдгөө зарим нь одоо сорулж чадах чадахгүй юм яг бохирдл ихтэй юм хурс байла л да. Үүнд чи ингээд олон жил ухсан болохоор ингээд тойруулж ингээд ухасаар байгаад ямар ч ухах газар байхгүй болчихж байгаа байхгүй. Улсын их хурлын гишүүн Тэрвэш Давгийн санаачилгаар Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламжаар байгаль орчин аялалжуулалт яамны цөнгө хайрхан болон Баянзүрх дүүрэгт хэрэгжүүлж буй гэр хорооллын ариун цэврийн байгууламжийг сайжруулах замаар өрсний бохирдлыг бууруулах төсөл юм. Энэ төсөл бол цөнгө хайрхан дүүргийн 7-6-40-р хороодод хэрэгжсэн байгаа. Мөн Баянзүрх дүүргийн 20-р хороонд хэрэгжсэн. Ингээд нийтдээ 1500 ширхэг сайжруулсан ариун цэврийн байгууламжаас цөнгө хайрхан дүүргийн 7-40-р хороонд 1100 гаруй одоо суурилуулагдаад ашигланд орцсон явж байна. Манай одоо энэ тойргийн Тэрвэш Давгүй санаачилсан зүйл гэж би сонссон. Одоо яхад алимдуулаад би бас нэг баярлалаа гэж хэлчихье. Тийм төсөл бол хэрэгжээд нийт одоо 1200 гаруй өрхөд сайжруулсан би одоо дордож уулах тийм нойл одоо тавигдчихж байгаа. Энэ хүү төсөл нь та бидний эрүүл амьдрах орчинд бүрдүүлэхийг зорьхоос гадна мөн хаягдал ялгцыг эдийн засгийн гэрэлтэнд оруулж болох талаар шин дэвшилтэл технологи туршилгыг нэвтрүүлэхийг зорж байна. Энэ нойлын одоо гол технологийн асуудал нь бол нөгөө хөрсийг нь ухаж болохгүй ийм газар хийгддгээрээ онцлогтой. За тэгээд дотроо бол бүтээнчлэл сайтай, нарны их үсрээр дотн гаднаггүй гэрэлтэй. За ийм нойл байгаа. Их сайхан юм одоо ёстой нэг хэрэгтэй юм ийм л ёстой нэ санаачилж тээ хөрсөн ийм л байна да. Их баярлж байгаа. Эхний бохирдол байхгүй. Дээр ил тавьчихсан. Тэгээ суултуртай дотор айгуу тогттой. Тэгээ өнөд танаар гарахгүй, ялаа шавахгүй. Энэ бол маш сайн. Ер нь бол би нэг ийм энэ болоосай гэж боддог байсан чи миний бодлоор болоод одоо маш их баяртай байгаа. Гадна дотноо төвжээтэй. За тэгээд бат бөх ийм төмөр араамар хийгдсэн. Файбер цементтэй хавтангаар энэ хана ихдийг хийсэн, бүхэйг хийсэн. Бабид өдөр тутамдаа байгальтай ээлтэй аж ахуй амьдралын хэв маягийг хөвшүүлж, ирээдүйн хочтой аюулгүй амьдрах орчин үүлдэх нь нэн чухал үйлээ. Энэхүү төсөл нь одоогийн байдлаар цөнгө хайрхан дүүрэгт хэрэгжиж байгаа ч цаашдаа нийслэл хотын гэр хорооллын ариун цэврийн байгууламжийг бүхэлд нь шийдэх боломжтой байна.